болохгүй л. За, энэ оруулж ирж байгаа саналыг дэмжиж байгаа маа. Би түрүү нэг асуулт асууж сая үг хэлэх гээд коноптаар миний коноп гэсэн утсаар хэлээд авчихлаа л да. Би тэгэхээр энэ асуудал их чухлаа. Энэ тусгай хамгаалтанд тэ газар нутагт авах ажлыг бол бас олон жил ярьж энийг оруулж ирээд нэг юуны энэ ажлын төгсгөл юуны их хурлын төгсгөлд ч биш, одоо ялангуяа энэ Болор Чулуун гишүүн, саяны Даваасран гишүүн, Бат Эрдэнэ гишүүн, бид хэд бол өнгөрсөн жилүүдээс ахвал энийг хамгаалтанд авах гэж их тэмцэж явсан. Тэгээ бас бусад одоо байгаль хамгааллын чиглэлийн хөдөлгөөнүүд оролцсны үндсэн дээр энэ ноён уулын ингэж тусгай хамгаалтанд авч газрыг одоо ингэж баталгаажуулж байгаа нь маш сайн хэрэгээ. Ноён уул өөрөө ноён уул гэдэг нэртэй энэ уул бол энэ 1924 онд Козлов гэдэг хүн малтаж хүнүү Ноён уул дараагийн асуудал. За, одоо санал хураалтаа явуул. За, гишүүд үг хэлж дууслаа.